Хэрэв бид энэ 7300 м-ийн өндөрт онгоцны дээврэн задарч пүл бүтэн нисэх онгоц агаар задарсан хэрнээ бүх зорчигчид амьд үлдсэн гэвэл та итгэх үү? Эсвэл шүхрэн задраагүй 4000 фунтын өндөрөөс унсан охин амьд гарсан гэвэл та итгэх үү? За, hi guys. Дараагийн мэдлэгэндээ тавтаа морил. За, энэ удаагийн дугаард би та бүхэнд юу хүргэж байгаа вэ гэхээр бүр боломжгүй мэт санагдах 14 баримтыг хамтаа үзэх болно. Эдгээр баримтууд нь таны итгэл үнэмшлийг нурааж, азтай гэхэд дэндүү азтай амьд үлдсэн хүмүүсийн талаар нотогдсон түүхүүдээр хамтаа аялах болно. За, ийм азтай хүн байж болдгийм үү гэмээр таны хувьд үнэхээр сонирхолтой контент байх болов гэж бол итгэл төрж байна. За, тэгээд олон ярилцлага шүү бичсэндээ орё. Та бичлэг хийхээс өмнө лайк дараагүй, subscribe дарж дэмжихээ битээ мартаарай. Би дотохгүй 100,000 болох гэж байна. Yeah, let's go guys. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 1. За 73 настай Роберт Макдоналд гэдэг хүн гинт алга болсон юм байна. Алга болсныхан дараа яасан бэ гэхээр 16 цагийн турш цагдаа нар болон аврагчид бас иргэдүүд бүхлээрээ хайж эхэлсэн юм байна. За мэдээний сэтгүүлчид яасан бэ гэхээр сүүлийн мэдээлэлээ шууд дамжуулж хүргэсэн юм байна. Тэгсэж яасан бэ гэхээр мэдээний ард нэг ах зүгээр алхаж явна дүрс нь харагдсан юм байна. Тэгсэж яасан бэ гэхээр алхаж явж байсан хүн нь алга болсон Роберт өөрөө байсан юм байна. 16 цагийн турш хээр тал хөөрч явсан тэрээр дэмэл тойрч авсаар өөрийнхөө ор сургуу болсон сурвалжлагчтай таарсан юм байна. Бүр галгаал зүгээр л алга болчин гутлаа камеранд нэг уртчих юм те. Тэр сурвалжлагч нь их гайхсан баха. Нэг алга болсон хүн чинь тэр явж ийс гэж бодсон бах те. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 2. За 16 настай нэгэн хаалгач бэлтгэл хийж байх үедээ яасан бэ гэхээр гинэт дээр нь аян бууган гутлаа түүнийг одоо нэргэж зогсон юм байна. Тэр явдлын дараа яасан бэ гэхээр бүх хүмүүс одоо түүнийг нас барчлаа гэж бодсон. Тэрээр газар тухайн алдаж унанглаа эмнэлэг рүү яралтай ачигдсан юм байна. Гэвч 3-7 хоногийн дараа тэр хүү яасан бэ гэхээр талбай руугаа буцаад эргэж ирсэн юм байна. Сэтгүүлчид болохоор түүнийг ямар байсан бэ гэж одоо асуусан чинь тэр юу гэж хариулсан бэ гэхээр цээжнийхаа түлэгдсэн сорвиг харуулган гутлаа амьсгалахад жоохон хэцүү байна гэсэн тайлбар өгсөн юм байна. Энэ явдлын дараа хүмүүс юу гэж ярилцсан бэ гэхээр одоо тэнгэрийн цохилт буюу аянгад цохилсан хүн хизээж амьд гэж ирдэггүй хатгал энэ хүүхэд амьд гараад ирлээ. Яриад дэндүү азтай хүүхэд юм а гэсэн яриад хойд өрнсөн юм байна. Гэхдээ аянгад цохиулаад амьд үлдсэн гэхээр үгүй бас нэрэл арай азтай юу те. Аянгад зүгээр цохиулаад амьд үлдсэн хүний талаар сонсч байсан уу? Би л сонсож байгаагүй. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 3. За Юта мужи бол нэгэн залуу цанаар гулгаж байсан юм байна. Тэгсээ чи яасан бэ гэхээр тэр жижигхэн үсрэл хийх гэж одоо оролцсон боловч доор нь 15 давхар байшинтай одоо дүүцгүүч хэмжээний ангал байсныг тэр бол анзаарах байсан юм байна. Дээд тэр яасан бэ гэхээр 150 м өндөрөөс чөлөө туналт бол хийсэн юм байна. Гэвч зузаан цас болон өрөвчтэй хамгаалал аз 3 ачаар тэр яасан бэхээр ямар ч шарахгүй амьд үлдэж чадсан юм байна. Тэгээд тэр яасан бэхээр 5 цагийн турш цаны нэг ширхгийг хайж уулнаас бууж явсан гэсэн баримттай үлдсэн юм байна. Тэгээд энэ залууг бол бурхан юусэн баха. 150 м-ээс амьд үлдэнэ гэдэг чинь. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 4. Хэрэв бид тэнд Indiana Jones тоглосон Harrison Ford үнэхээр ад левелтай амьдардаг байсан гэвэл та итгэх үү? Түүний амьдрал яг л кино шиг байсан юм байна. Учир нь тэр 3 онгоцны ослоос амьд үлдэж бол чадсан хүн юм байна. Тэрээр яасан бэ гэхээр 1999 он нэстэг тэрэгтэй осолцсон юм байна. 2000 онд түүний жижигхэн онгоц хүчтэй салхинд туугдан буруу зурваст одоо буусан юм байна. Харин 2015 онд 300 фунтын өндөрт нисэж байхдаа хөдөлгүүр нь зогсож тэнгэрээс тэр өөрөө унсан юм байна. Онгоц нь яасан бэ гэхээр мод мөргөж одоо бут усрын хөлбөмбөгийн талбай дээр унсан ч тэрээр амьд үлдэж чадсан юм байна. Тэгээд тэр гол дүрийн хүн хингээж Harrison Ford өөрөө байсан. Тэгэхээр энэ жүжигч хэдэн үхэлтэй нүүр тулж амьд үлдсэн бэ бодит амьдрал дээр. Бас сонирхолтой юм те. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 5. За Aaron Langford гэдэг нэртэй хүн аялал зуучлалаар очоод амьдралдаа нэг удаа гэж бодог үсрэл хийхээр шийдсэн юм байна. Тэрээр 360 фунт буюу 110 м өндөрөөс үсрэх мөчөд түүний олсон тасарсан юм байна. Тэр ус руу унаж живж эхэлсэн ч гайхалтай тэрээр амьд үлдэж болж чадсан. Тэгээд тэрээр хүмүүс юу гэж хэлсэн бэ гэхээр нүдмэн ус орж юу ч хараагүй яг л угаалгын машинд орсон байсан юм шиг байсан гэсэн яриа өгсөн юм байна. Aaron-ы өрдөө мөрөн хугарч нурууных нь ард нь баг зэрэг хөхөрсөн болт холбоо үүссэн. Тэгэд хамгийн чухал нь болохоор тэрээр амьд үлдэж чадсан юм байна. Гэхдээ шүхрний оос тасраад ус руу унна гэдэг бол бас хацтай юу вэ те. Хэрвээ ингэ замж явж байгаад усан тасарсан бол яа бас л эвгүүтгэр байсан юм шүү те. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 6. За дайны талбарт нэгэн секунд бүхнийг шийддэг. Тэнгисийн цэргийн буудлагын донд буруу газараа зогсож байхад сум нь яг л толгоор оньсон юм байна. Тэнгисийн цэрэгт буудлагын донд буруу газараа зогсож байхад нь сум яг толгоор нь орсон юм байна. Тэрээр толгоондоо буудуулчаад яасан бэхээр шууд газар сүхрэн унсан юм байна. Тэгээ хамгийн азтай нь юу байсан бэхээр тэрээр хамгаалтын дуулаг өмсөн байж таарсан юм байна. Түүний хамтрагч нь болохоор бичлэгэн дээр "You right man" гэж бол хашгирсан юм байна. Тэрээр яасан бэхээр би бол зүгээр чихмэн жоохон дүнгнээд байна л гэсэн тайлбар өгсөн юм байна. Яа, тэгэхээр тэр дуудлага өмсөг байсан бол энэ түүх байхгүй байх байсан юм шүү дээ. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 7.
За Сидней Томас гэдэг нэртэй ачааны машин жолооч байсан эмэгтэй Карл Меморал гүүрээр гарч явахдаа яасан бэ гэхээр гинэт эсрэг талын игнээс нэг машин мөргөөд өөрлөө нь бол ороод ирсэн байна. Уг мөргөлтөөр Сиднейгийн хүнд даацсан ачааны машин гүүрнээс 100 фунт буюу 30 метрийн өндрөөс дүүжлэгдсэн байдлаар олгогдсон юм байна. Түүнийг болохоор ганцхан гүүрний том дамнуу руу нуруул тогтоож байсан юм байна. Тэгээд тэр юу гэж хэлсэн бэ гэхээр би итгэж чадахгүй байсан. Би яг голын дээгүүр үлгэгдсэн байсан гэж Сидней хожим нэрсэн юм байна. Тэгээд тэр яасан бэ гэхээр хэрвээ би усанд унсан бол сэлж чадахгүй байсан тухайгаа бол хэлсэн. Тэгээд яасан бэхээр 45 минутын дараа аврагчид ирээд түүнийг агаарын кранаар одоо татаж гаргасан юм байна. Тэр явдлын дараа Сидней өөрөө юу гэж хүмүүс хэлсэн бэ гэхээр дахиж энэ гүүрээр би явахгүй гэсэн тангараг үргэсэн юм байна. Гэтэ би энийг рилийг үзчихсэн юм аа. Та нар үзчихсэн үү яг ийм бичлэгийг нь? Мөргөө тэгээд хаслаг мөргөж зогссон гэхээр бас азтай юм тий. Өдөө тэр жижигхэн дамнуургал одоо тогтоосон байна шүү дээ. Азтак гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 8. За 24 настай Хуан Каталон гэдэг нэртэй залуу нэгэн охины алгын хэрэгт гүтэгдэж одоо шоронд орсон юм байна. Тэрээр юу гэсэн бэхээр тэр өдөр би охинтойгоо доод гэрсийн тоглолт үзэж байсан. Гэсэн бол тайлбар бол өгсөн байна. Тэгсэж хинч бол итгээгүй. Билеттэй байсан ч нотлохоо нь бол хангалтгүй гэж үзээд тэр бүхлийн ялыг авсан юм байна. Гэвч түүний өмгөөлөгч нь бол итгэл алдаагүй. Тоглолтын бичлэгийг цаг дараалал шалгаж байхдаа нэг зүйлийг олж тогтоосон юм байна. Larry David Senseful-ийн зохиолч нь болохоор тэр өдөр яг студион зураг авалт хийж байсан юм байна. Тэгээд бичлэгийн 5 дахь кадр дээр Хуан яг камер руу одоо явж байгаа нь харагдсан юм байна. Тэгээд тэр бишгэн тэр дүрс түүнийг одоо аварч чадсан юм байна. Тэгээд яасан бэхээр 5 хоногийн дараа тэр хэрэгэн туслагдаж Хуан эрэх чөлөөгөө эргүүлэн авсан юм байна. Тэгээд амьдрал киноноос илүү азтай үе зөндөө тохиох юм а тий. Азтак гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 9. За Рон хаанд барилгын ажлын үеэр шат дээр одоо зогсож дээш өрөмдөж байтал гинэт тэнцвэрээ алдаж унсан юм байна. Гэвч тэр унсан газар нь болохоор өрмийн төмөр яг дээшээ харсан чиглэлтэй байсан юм байна. 18 инч буюу 45 см урт өрмийн хушуун түүний нүдний хөндийгөр орж тархийг нь хажуу тийш нь шахаж өгсөн юм байна. Хүмүүс болохоор тэрээр амьд үлдэх боломжгүй гэж бодсон ч тэр ухаантай хэвээр байсан юм байна. Рон эмнэлэгт хүрэгдэж одоо яаралтай хагалгаанд орж тархиных нь айлч хэсэг одоо гимтээгүй гэдэг нь тогтоогдсон юм байна. Түүний эмчлэгтээ болохоор өрөм яг тархиныхын завсраар орсон байна. Ганцхан миллиметр алдсан бол тэрээр одоо амьд байх боломжгүй байсан гэсэн тайлбар өгсөн юм байна. Тэр явдлаас хойш ажлынхан хамт бол юу гэж хэлсэн бэхээр Miracle Man гэдэг одоо хож өгсөн юм байна. Хитгэн миллиметр зурсан бол тэр хүн амьд үлдэх боломжгүй байсан юм шүү дээ. Яа, ихтэй өрөм толгоор орнод ч одоо юу гэсэн үг юм бэ? Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 10. За Виктори Чарп хэмээх эмэгтэй шүхрийн спортоор хичээлдэг байсан юм байна. Гэвч түүний нөхөр нь түүнийг араар тавьсан учраас амьдралаасаа устгах зорилгоор аимшигтай төлөвлөгөө боловсруулсан юм байна. Нэг өдөр тэрээр хамт үсрэхийн өмнө тэр шүхрийн олсыг хайчаар тасалж орхисон юм байна. 40,000 фунтын өндрөөс Виктори үсрэхэд юу ч бол ажиглагдаагүй. Тэр үсрэлтийн доор нь ямар ч гол байгаагүй, бас нөөц шүхэр бол байгаагүй байсан юм байна. Тэрээр юу гэж хэлсэн бэхээр энэ мөчөд би өхөн тодорхой гэж бол бодсон гэж бол хэлсэн юм байна. Гэвч итгэмээргүй зүйл тохиолдсон. Тэрний юу гэхээр тэр яг бутан дээр унаж уналтын хүчийг одоо зөөлснөөрөө амьд гарч чадсан юм байна. Цагдаа нар болохоор нөхрийнх нь ДНХ-гийн шүхрнээс нь илрүүлж мөн дээрсэн амьдралын даатгалын бишгийг хүртэл олж тогтоосон юм байна. Нөхөр нь тэгээд бүхнийг хүлээн зөвшөөрөөд бүх насаараа хоригдох хэл авсан юм байна. Аз бол байдаг. Харин шударгаас бол илүү хүчтэй гэдгийг харуулж өгч байна те. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 11. Харрисон Окон бол далаад дээр одоо ажилдаг тогооч байсан юм байна. Нэг өдөр хүчтэй давлгаад тэднийг усан онгоцыг хөмрүүлж бүхэлдэн далайн ёроолд болж ивүүлсэн. 11 хүн бүгд нас урсан гэж бол үзсэн. Гэхдээ нэг хүн амьд үлдэж чадсан юм байна. Окон болохоор хөмрөн орсон хөлгийн дотор 4 фунт өндөр агаарын хүүдээ олж тэнд 60 гаруй цагийн турш амьсгалж чадсан юм байна. Тэр мөчид урсгатаа болохоор би гэр бүлээ бодож өхөхийг хүсэж байсан. Ус бүхнийг дарж байлаа гэсэн тайлбар өгсөн юм байна. 62 цагийн дараа өмнөд Африкийн шумбагч аврагчдын хөлөг тухайн хөлөгт рүү орж дотгошоо нь болохоор нэвтэж орсож Окон гинт гар барьсан юм байна. Дээд яасан бэхээр тэд түүний ердөө өгсөн гэж бодож байсан боловч гинт гараад ирэхээр маш их тосож гайхсан юм байна. Тэр хүн үнэхээр далайн ёроолоос дахин төрсөн юм болов. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 12. За энэ баримтаар бүр кино хийсэн үйл тайтах уу. 2018 оны зуны 1 өдөр 12 хүү болон тасгалжуулагч бэлтгэлтэй гарсан юм байна. Тхам Луанг гэдэг хэмээх том агуйг судлахаар бол тэр агуу бас орсон юм байна. Гэвч гинэт ширүүн бороо орж үерийн ус агууг дүүргэж тэд нар гацаж орхисон юм байна. Тэд 2 км-ийн гүнд усан давтсан агуун дотор бол гацаж орхисон. 9 хоногийн турш хинж тэднийг амьд гэж бол итгээгүй. Харин 10 дахь өдөрт нь 2 Британий шумбагч гараар нь гэрэлтүүлж тусахад бүгдийн сул хоолой гарсан юм байна. Тэр сул хоолой нь юу байсан бэ гэхээр бид бүгд энд байна багштайгаа хамт гэсэн дуу хоолой гарсан юм байна. Бүх дэлхийд тухайн үед болохоор хариу үйлдэл үзүүлсэн 100 шумбагч 2000 цэрэг 100000 сайн дурын ажилтан бол тухайн үед нэгдсэн юм байна. Гэвч аврах ажиллагаа хэцүү байсан учраас нэг шумбагч нь бол амь үргэлжсэн юм байна. Тэгээд тэд хөвгүүдийн нэг нэгээр нь тайвшруулах тариа хийж усанд одоо шумбуулан гаргасан юм байна. 18 хоногийн дараа бүгд амьд гарч тэгээд энэ явдлын дараа яасан бэхээр impossible буюу үнэхээр боломжгүй зүйлийг боддоор давсан аврал байлаа гэсэн хүмүүсийн яриа өрнөсөн юм байна. Бүх дэлхийн хүмүүс тэдэрт юу гэж хэлсэн бэ гэхээр Агуун Баатрууд гэдэг нэр өгсөн юм байна. Та нар кино
кино товчлол киног нь үзчихсэн үү? Бүр энэний тухай бүр кино байсан байдаг шүү дээ. Бүр амар азтай хүмүүс. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 13. За 1988 оны 4-р сарын 28-нд Aloha Airlines-ийн 243 дугаар нислэг дээр Хавайн арал дээгүүр бол нисэж өнгөрсөн байна. Ердөө 35 минутын нислэг байх байсан боловч гинэт тас хийтэл дэлбэрэл ол гарсан байна. Онгоцны дээврийн 5 м орчим хэсэгт агаарт тас үсэрч, зорчигчид салхи даралтад татагдаж хашгирч эхэлсэн байна. Нэг нисгэгчийн хэлснээр болохоор надад доошоо харвал далайл харагдаж байсан. Гэхдээ би одоо амьд байна гэсэн яриа өгсөн байна. Тэгээ энэ явдлын дараа гайхамшигтай нь болохоор бүх зорчигчид бол амьд үлдэж чадсан. Харамсалтай нь болохоор 37 жил ажилласан онгоцны үйлчлэгч Clara Lansing гэдэг нэртэй хүн салхин татагдан тухайд унсан юм байна. Тэр өдөр Хавай арлын тэнгэрт гайхамшигт ослын буулт бол хийж чадсан. Онгоцны бүхэгийг зөвхөн шалан дээрх ганц төмөрөн холбоо түүнийг бол барьж байсан. Тэгэд нисгчид яасан бэхээр тэр боломжийг ашиглан буулт хийж чадсан юм байна. Тэгэхээр нэг хүний амьнаас солиоцсон чидгээр олон хүмүүс амьд үлдсэн гэсэн үг. Гэтэ онгоцны ослоор амьд гарах бараг боломжгүй үстэй те тэр чинь. Азтай гэхэд дэндүү азтай хүмүүсийн баримт 14. Энэ бол хамгийн сүүлийн баримт. John Jones хэмээх залуу найзуудтайгаа Нуути Пунти хэмээх нарийн агуулга бол орсон юм байна. Гэвч болохоор тэр буруу нүх рүү орж толгоогоороо доош гатсан юм байна. Түүнийг гарах гэж 100 гаруй аврагч 24 цагийн турш ажиллаж байсан ч агаарын даралт нарийн орон зайн улмаас татаж гаргаж чадахгүй байсан. Джон тэр чигтээ 28 наснда агуу дотор үлдэж тэр хэлэхдээ би гэр бүлээ хайрлаж байна. Намайг бүү мартаарай гэж бол хэлсэн юм байна. Энэ явдлын дараа хүмүүс юу гэж дүгнсэн бэхээр энэ видео хамгийн гонигтай. Гэхдээ гүн ухаантай түүх өгүүлсэн бичлэг байна гэж өгүүлсэн юм байна. Гэхдээ байгаль бидний гайхшруулж чаддаг шиг бусдыг хүндэл сурах ёстой гэдэг хүчтэйгээр илэрхийлсэн хэсэг үү. За тэгэхээр бидний үтсэн эдгээр 14 түүх бүгд Аз зоригийн хослол байсан. Хүн заримдаа тэнгэрээс унаж, далаад живж, уулнаас унсан ч амьд үлдэх хүч нь итгэл дотроо үргэлж байдаг юм шүү. Тэгэхээр амьдрал өөрөө гайхамшиг. Тиймээс дараагийн удаа таны амьдрал бүх зүйл боломжгүй юм шиг санагдаж байгаа бол эмчлэгийг дахин нэг ухраагаад үзээрэй. Боломжгүй зүйл гэж энэ дэлхий дээр нэг ч байдаг юм шүү guys. Хэрвээ миний бичлэг танд таалагдсан бол та лайк дараа subscribe дарж дэмжигээ бити мартаарай. За тэгээд ямар төрлийн контент үзэх хүсч та хэд маань коммент дээр бас бичиж үлдээгээрэй. За тэгээд дараагийн контентоор уулзцгаая.